За за ерөөлттэй баярлаа. За нэг Наровогийн нампрыг одоо уншия. Гэт өнөөдөр тохирсон байгаа, тэгээ гарчгаа тавьсан байгаа. Тэгээд Наровогийнхаа юунаас нампрыг жоохон уяачигаа. За Нарава бол одоо юуны төвөнд Деловагийн шав. За Деловагийн одоо шав Нарава, Наравагийн шав Марва, Марвагийн шав Мел, Мелийн шав Гамбово гэдэг одоо ингээд явнаа. За тэгээд Нарава бол одоо асар одоо өндөр одоо мэдлэг чадварт хүрсэн бандитаа хүн байсан. За одоо Нараваг бол одоо юу гэж одоо юм яасан байдгааг үл ерөөсөн. Нарава бол одоо хүмүүн болон амьтны тусад заларсан. Аа одоо энэ ман дөрвөн твийн дотроос одоо манлай. Энэ одоо замбу тим юм. Замбу тим дотроос одоо энэ хүн ардаас бол одоо Нарава бол одоо манлай юм аа. Гих мэтчлэнгээр одоо зөндөн тим агтсан байд юм билээ. Тэгээ цогт Нарава одоо өөрөө юу гэж хэлсэн гэвэл, за миний бол сэтгэл минь туулсан бурхан юм. Хэл минь дээдийн ном юм. Бие минь бол хутагтан хуурга юм. За дээд гурав одоо чухам төгссөн Нарава. За энийг бол бусдаа сайлтгвэ. Өөрөө мөн гэж одоо ингэж зарилгасан байд юм байлээ. За Нарава бол одоо тэр амирлэнгүй хөө хуйг хаан буюу тэр шивийг очоо чимбүү гэж тэр тийм төрөлхийн одоо айл авир сайтай бэлэг оюун ихтэй одоо бий лагшингаас нь үй үй одоо химжээгүй их тийм гэрэл энэ төр цацардаг. Тэгээ бийдэн тийм лагшин найраг төгс тийм одоо хаан. Аа тэгээд одоо чог төгс алдрын гүнж болох ачи балжин л одоо хэмээх эхлээд онхон химжээшгүй эрдэнийг ихэшсэн нэгнийг бол одоо хатан болгож авсан. Аа одоо тийм хүмүүсээс гарсан одоо ийм хүүхэд юм аа. За биений зүгээр та нар одоо залхахгүй бол уншаад өгч идөө би бас жоохон товчлоод ярьчих дээр бас нэг чадвар өрөхгүй байх шиг байна. За Нарава бол ямар ч байсан одоо тэр эцэг их хоёр бол одоо тэр тахилын орон болох тэр хотол чуулсан шүтэнийг одоо маш олон удаа бүтээн босгож, за элбэг дэлбэг тийм олон тахилыг одоо асар тийм чин сүжиг үсрэлээр үргэлж одоо тасралтгүй одоо үйлдэж ингэж залбирч одоо хүү гууж байсан. За тэхэд бол тэр цогт Нарава бол одоо тэр төв тодорхой гэрлийн агаарт бол оршиж байсан. Тэгээд тэр хоёрын одоо залбирлын хүсэлт гуйлтын дагуу одоо амьтны тусыг одоо бүтээе. Ялангуяа тэр хойд зүгийн одоо цаст төвдийн орны тэр хамаг одоо номхотхуунуудыг боловсруулахын тулд тэр их одоо лачиг болжин л одоо хэвлийд бол оршсон. Тэр шөн бол эхийн нойр одоо бүхэл шүнжэнгөө тод гэрлийн агаарт оршиж, за түүний агаараас бол ямар мэт хийгээд хэдий хэрийг одоо айлдах тийм бэлэг бэлгүүм бол ургаж байсан байна. Тэгээ одоо үдээс өмнө эцэгт нь одоо Наравагийн эцэг дуулгахад одоо эцэг нь бол маш их баяссан. Одоо бид чинь нэг амьдрал тогтцсон байна. За энэ бол чухаг дээд гурвын нэгүслэл юм аа. Тэгэхээр одоо
маш тийм хотолж уулсан нэгэн гайхамшигт одоо хүмүүн бол одоо төрхө үзээ гэж одоо ингээд 10 сар эхийн хэвлийд оршоод тэр гал эрлүү жилийн одоо хор сарын буюу одоо дөрөвдүгээр сарын тэр шиний 10-ны үүрийн туяанаар Овторгон орон зайд луун дуу дуурсгаж доод газар хөдөлгүйгээд гэрэл сацрах зэрэг тийм гайхамшигтай ёр тэмдэгтэйгээр тэргүүн нь бол шүхэр мэт дэлгэр тэнүү магнайтай урт сайхан хөмсөгтэй өвөрмөц үзмжит хамартай хүрдэн тэмдэг бүх юм мотор үлэмтэй хөвгүүн болоо одоо мэндэлжээ. За ингээд хойд зүг рүү нигуура харуулна. Тэргүүн нэрэ гурвантаа одоо догсон бөгөөд үүгээр тэр хойд зүгийн цастын орны амжилтыг шавин мөн хэмээхийн одоо дохойг үзүүлжээ. Тэгээ Мендельсон дарууд нь одоо Сальвил одоо Берманыг залж авчираад хөвгүүнээ одоо шинжүүлжээ. Тэгэхэд тэр Берман бол заяа одоо сонин гайхамшигт дээд төрлөктөн ариун мэдээтийн хөвгүүн мэт маш их эс гарвал газарт эзэн болж маш их гарваас ялгуусны хөвгүүн болноо. За энэ бол ялгуусны хөвгүүн одоо Сидарта бол ямар байсан? Одоо ямарчлан одоо тийм хөвгүүн байна гэж одоо бошхийг үзүүлсэн байд юм байна. Тэгээд одоо ийм сайхан үгсийг олон төг үлрээд одоо Саманд Бадраа гэсэн нэрийг бол одоо хайрлажээ тэр хөвгүүн. За ингээд Нарова бол одоо Багдаан одоо маш оюун хурц нэгүүлсэнгүй тийм нэлхсийн гэмээр одоо халдаагдаагүй чухал дээд хийгээд одоо ядам төрөлхийн сүсгтэй харвагаас нь зүүн билег төгссөн. Өнгөрсөн одоо 2-3 цагийн элдв явдлыг одоо торолтгүй айлддаг. Тэгээд одоо 2-дүүд миний эрдэм үйлс нөхөд тэргүүтэн бол ийм байх болноо гэж одоо 2-дүүгийн бошхийг үзүүлдэг. Одоо тийм төрөлхтөн байжээ. За тэгээд одоо Наравогийн тэр язгуур нь бол одоо сэрээд тэр нум бусын үзэгдэл бол одоо огт ургадгүй. Мөнх бусын он бол одоо сэтгэлд нь ая зөнгөрөө мэндэлсэн. Үхлийг даган дурдж орчлонгийн юмс сэтгэл нь бол үргэлж одоо гансарч байдаг. Ямар ч үе дээдийн номыг одоо санаж хэмжээгүй их одоо мэлмийн шүүдрийг унган тэр бараа болгоч тойрон хүрээлэгсдийн хинтэн чуулдсан дэрэгд нь одоо зөвхөн үхэл мөнх бусын тухай одоо айлдж байдаг. Тэднийг номод ятгах хийгээд одоо ном үйлдэгч бодголоодыг бол үзмэгцэн сэтгэлэн тайтгарч дээдлэн хүндгэлж сүсгэлж биширддэг одоо ингэж ханддаг байжээ. Тэгээд одоо цаг ямагт гэж одоо номыг сэтгэлдээ ойр агуулад гурван эрдэнд одоо сүсгэлснийхэн хүчээр одоо эцэг эх хоёртой одоо ингэж айлдсан байна. За би яавч одоо Кашмирийн зүг дээдийн номод одъё. Гээд ингэж дуулжээ одоо. Тэнгэр бурхан гурван эрдэнд мөргөмөө, чухал дээд гурван мөн нэгүүлсэн ивэ. Зариг сонсохдоон эцэг шивээ гочоо минь. Дээдийн ном бишэл бол юу үлдсэн бүхэн уршиг зовлонгийн одоо үндэс мөн. Би энд одоо суумааргүй Кашмирийн зүгт одоо номод одмаар байна гэж айлдсан дээ. Ээж нь одоо хүүгээ тэврээд хүү минь одоо хизээч битгий тэгж яриа. Эцэг эх бид хоёрынхаа үгийг сонсож хайрлаа. За эгэл хүмүүний ёсоор явахыг чинь одоо чи хүсэхгүй байгаа бол адаглаад одоо биднэрийнхэн дэргэд зүгээр байж хайрлаа гэж одоо гуйж байна. За тэгтэн нь бол одоо хөв Нарова бол одоо тойм болох зөвшөөрөл гуйсан. Тэгсэн ч одоо зөвшөөрөхгүй эцэг их нь бол зөвшөөрөөсөнгүй. Тэгтэн нь бол одоо эцэг хоёр та хандаж за Тэнгэр бурхан гурван эрдэнд мөргөмүй их минь одоо хүү намайга хорилгүй тэр номын зүгт явуулж хайрлаа. Эцэг эхийн ач одоо их боловч ээж минь бурханы ном бусаар ачи их чинь бол би одоо хариулж болошгүй. Хүмүүн биеийг олох нь одоо маш бэрх учраас би бурханы ном одоо бишийг бол үйлдэх тийм чөлөө
цап одоо байхгүй лээ. Тэг хөвгүү намайг одоо үнэхээр инкрилэнд тэтгэх сэтгэл байгаа л бол бурхны номоос одоо бусдаар надад тус болох юм гэж байхгүй ээ гэж одоо зарилгэлжээ. Тэгт нь одоо ээж нь үйл чаашаар хөвгүүнээ одоо маш их энерх сэтгэлээр за одоо хөвгүүн чи үнэхээр тийм өгүүлж байгаа бол одоо ном сургахыг дураар чи явуулъя. За харин тэгтээ биднийг баясгасаар одоо дахиад заавал буцаж ирээрээ гэд одоо их хөвгөө хоёр одоо салж тэгээд одоо Кашмир руу заларсан байна. За ингээд одоо хам намхай давгийн дэргэд сууж тэр гэнийн сахил хүртээд тэр намхай нимбу гэдэг алдарыг одоо авжээ. Нөгөө Саманд Бадраман гэдэг нэрээ одоо намхай нимбу гэсэн номын нэртэй болжээ. За тэнд бол одоо бүх ухааны номыг одоо эзэмшээд бүр мэрэгний одоо туйлд хүрсэн байна. Тэгээ ариун богод одоо энэ хүмүүс мэрэгэн бандит болоод 3 жил одоо Кашмир цуугаад 13 бандитыг одоо залж нутагтаа заларсан байна. За ингээд нутгийнхаа хүн ардуудыг бол одоо Шарвагны хөлгөнд сүслэгчэд одоо Шарвагны хөлгний номын дуу бол одоо таслалгүй номлод дуусгаж, за тэр Бодсадвын номод сүслэгчэд бодд нь болохоор Бодсадвын номыг одоо таслалгүй, за нууц тарин очир төлөгний одоо номод сүслэгчэдэд болохоор тэр очир төлөгний номыг одоо таслалгүй номлож, за ингээ бусад одоо тэр дуу хуур одоо шатар шалгадаг ухаан тэргүүтэн одоо тэр өөрийнх нь одоо айл хүссэн номыг бол одоо огт дуу таслалгүйгээр ингэж номлон дуурсгаж байсан байна. Тэгээд тэр одоо номын дуу үргэлж одоо тэгээд дуурсгасанд тэр улс даяар одоо бүх хөлгний ном одоо маш ихээр мандан дийлгэрчээ. Тэгээд болоогүй бас эцэгтэй одоо гэлийн сахилыг одоо хүртийа гэж одоо эцгээсээ гуйжээ. Тэгт нь одоо эцэг нь бол хэлсэн байна. За чи одоо эцэг эхийн зарилгыг хөсөрдүүлж ингэж хайх нь одоо дээд юм уу ном муу юм уу? За гэргийтний оронд одоо оршиж суу. Гэхэд одоо намхан юм бол тэр залж ирсэн одоо бүх бандитаа нартаа тийм элбэг дэлбэг өргөл хөндлөлийг одоо үзүүлсэн боловч эцэг их хоёр нь бол одоо таалсангүй. Тэгээд одоо тэр аг хөвгүүнээ одоо үл биширэх байдлаар тэмцэлтэх маягийн тийм ёсыг үзүүлсэн байна. Тэгээд эцэг их хоёртаа бол тэр дээдийн гүнзгий номыг үзүүлж одоо сэтгэлийг нь одоо дуртай болгож хайнт толд одоо ингэж айлджээ. За Тэнгэр бурхан 3 эрдэнд мөргмөө. Цухуг дээд 3 мөн одоо нэгүүлсэн ивэ. Хаан аав хатан ээж минь сонсооч ээ. Ариун дээд номод үл сүсгэлдгүй их сүсгтэн гэж юу лээ. Хөвгүү намайг дураар байлгадгүй. Энэ одоо хүүгээ энерж байгаа чинь энэ юм уу? Мөнх ус одоо үхлийг сандаггүй. Номын анхаараа авлагыг одоо яаж үлдэх юм бэ? За яавч дургуу бол эцэг их минь одоо өдөгөө энэ банд нартай одоо нийлэлдэн Кашмири оронд одоо би явчиж болно гэж айлдсан. Одоо эцэг эхэл нь хэлжээ. За чи манлай дээд төрлөкт мөн бүй тул одоо үлдэх дүн. Бидэнд одоо ном айлдаа. Харин бандитаа нарын одоо нутагт нь үлдэж явуулаа гэж. За ингээ эцэг эхийн зарилгыг одоо дагаад бандитаа нар одоо үлдэж явуулаад тэгээд тэр ор тарш дотор одоо оршжээ. Тэгээ тэр эцэг өх хоёр нь бол одоо за хүмүн чи одоо дээдийнхээ номыг айлдаж байж болно. Энэ дээдийн номыг одоо номлосны дагуур тэрийг анхаараа аваа. За бидний энэ одоо сайн язгуур ухсаа бол харин тасархад хүрээд байна. Тэгээд өөрт чи одоо юутэй ч болов нэг хатныг бол одоо заавал буулгах хэрэгтэй байна. Тэгэхээр одоо зөвшөөрч хайрлаа гэж одоо гуйжээ. За ингэж одоо бид нарын үгэнд орохгүй эхнэр буулгахгүй байх юм бол за эцэг их бид хоёр ч одоо амиа хорлох болно гэж одоо хэлжээ. За тэгт нь одоо за эцэг их хоёр мөн сонсоо. Гэргий авчих юм бол одоо ном хаанаас бүтэх юм бэ? За орчлон аривжуулах л одоо тийм шалтгаан болно шүү дээ. Ингээ орчлон одоо улам аривжуулаад ах юм бол хаанаас одоо бурхан болж чадах юм бэ?
Эрт одоо цагт ялж төгс нөхцөн чадахчин ирэхэд мэрч одоо гэргийтний амьдралаа таягдаж тоон хувраг болоод тэр номын ёсоор явж одоо хан эцэг ариун идээд болон эхийнхээ ачийг хариулсан байдаг биш үү? За мич мөн одоо тэр ёсоор үйлдмээр байна. Тийм учраас эцэг их хоёр мөн одоо зөвшөөрч хайрлаа гэж одоо гуйхт нь эцэг их хоёр нь бол за хэрвээ чи тэгхэл юм бол эцэг их бид хоёр ч одоо яг одоо энд амиа одоо юу гүтгэн гэж өвдгөрөө одоо газарт тулж тангаргалжээ. Тэгт нь одоо нараава ингэж бодсон байна. За яах одоо гэргийтний ёсыг нэгэн удаа одоо барьсан дүр үзүүлэхгүй л эцэг ихт одоо насны цөв болохоор байна. За хэрв тэгвэл одоо завсаргүй одоо тэр нүгэлтээ үйл үйлдэх болохоор номын мөрд одоо одож чадахгүй юм болох нэ. Тэгэхээр одоо энэ номтой одоо зохилдохгүй энэ үйлээр би одоо ухааны таван оронд мэргэжсэн бандитаа байх яа одоо хэрэг юу байх вүлээ гэж одоо бодоод. За яахав тэгвэл би одоо дээдийн номтой нас одоо намайг хахацуулахгүй байх тийм гэргийтэн болёо гэж айлдаад одоо эцэг их хоёр бол маш их баяссан байна. Тэгт нь одоо хөвгүүн бол тэгж хэлсэн байна. За би одоо ийм номоос хахацдаггүй гэргийтэн болохын тулд надад одоо хаа хамаагүй нэг тийм эмэгтэй бол таарахгүй маа. Тэгэхээр бүр гэргийтэн болохоос өөр аргагүй юм бол одоо надад ийм л ихнэр хэрэгтэй байна. За одоо Тэнгэр бурхан гурван эрдэнд мөргөмөө. Чухах дээд гурван минь нэг үсэн ивэ. За зургаан зүйл эцэг их юм өн чанараас нэг хоёр нь одоо эцэг ихэд магадлалгүйч зарилэгчлэн бүтээсгүй. За одоо атгаггүй. Цэвэр ариун хэрэггүй тэрсүүд. За их хөлөгний язгуурт одоо олдвол надад зарилэг хайрлагтон гэж. За ийм л эмэгтэй байвал одоо эцэг ихийнхээ би зарилгийг одоо буцаахгүй ёсоор болгоё гэсэн байна. За ингээд эм хүний зарим нэгэн бэлэг тэмдгийг одоо найруулж үсгэнд буулгаж бичээд одоо өргөжээ. За тэгт нь одоо эцэг нь за ухтаа одоо гэргийтэн болохгүй гэсэн санаагаал одоо хэлж байгаа юм байна. Гэхдээ энэ одоо хэлж байгаа ийм эмэгтэйг бол би одоо хаанаас одоо яаж олох вэ гэд одоо маш их гаслаад одоо сууж байжээ. Тэгээд маргааш нь одоо нэгэн сайд одоо хааны дээр гэлтгэж ирээд "Эй хаан том нь одоо яагаад ингэж унихарч вэ?" гэхсэнд одоо "За надад бол цор ганц хөвгүүнтэй өөр хөвгүүн байхгүй. За энэ хөвгүүнээ алдчих юм бол би одоо миний угсаа язгуур тасрах нэ." Тэгээ одоо гэргийтэн болохыг одоо ятгсанд гэргийтэн болохгүй гэд байна. За хэрэг зөө одоо болохоос өөр одоо аргагүй юм бол одоо тэрсүүд язгууртай. Тэгээ элдвээс одоо хянамгаалж олныг атгагладгүй. Маш одоо ариун цэвэрч асар л энэрэл бодийн сэтгэл төгс. За 16 настай Дэмэд гэдэг нэртэй тийм хүнийг л одоо олдвол би гэргийг нь болгоно гинэ. За би одоо ийм хүнийг одоо хаанаас олох юм бэ? Тэгээ тэрнээс болоод би одоо ингэ зовж суунаа гэж одоо хэлжээ. Тэгтэн тэр сайд одоо заая одоо их хаан том нь түүний хураасан буйн нь хотор чуулсан одоо ийм их тул одоо олдохыг одоо хэм мэдлээ. Сэтгэлээр бүү альжаа. Гээд одоо тэгээд одоо сайдд хэлжээ. За чи тэгээд тийм юм бол одоо олдох эсхийг нь юу ч гэсэн одоо явж үз гэж хэлсэн байна. Тэгээд тэр сайд бол одоо нөхдөөгөө дагуулад маш их одоо шарга харамж ягаад бүтэн жилийн турш одоо зүг бүрт одоо тийм үнийг хайлгасанд иши жандан хэмээх сайд бээр одоо зүүн зүгийн Бангалын орон Карагийн Балчиг хэмээх тэр тэрсүүдийн хотоос тос ирж яваад тэр хотын дэргэд хурч ирээл одоо үдэш ороо болсныг хэлэхүү одоо их ядарч туйлдаад аман цангаад одоо уус авах газарт сууж байсан чинь эсүүрэн утсан чимэгтэй тооцогтой тийм бямны нэг охин болоод холоос бараад хараад одоо бус утгаж байгаа хүн байхгүй болохоор нь
одоо шулуухан ууш утга гар хүрч ирж гинэ. За тэгэхээр нь тэр сайд одоо охины дэргэд очоод за миний ам цангаад байна. Ус хийхтэн гэсэн чинь тэр охин маш их баяссан сэтгэлээр маш дуртай тэгж ус өгжээ. Тэгтэн тэр сайд одоо за нэгүүлсэн сэтгэлд их үлгний язгуурт муу юм байна. За усны саваа дахин дахин сайтар угааж баяртайгаар одоо усыг өгч байгааг нь харах юм бол энэ бол их ариун цэвэрч болтой гэж бодоод. За чиний эцэг их юм бэ? Өөрийнхөө нэрийг хэлээч. Хэдэн настай вэ? Язгуур угсаач нь юу вэ гэж одоо асуусан чинь охин бол сайдыг одоо маш удтал тэг ширтэж зогссон байна. Тэгээд тэр сайд бол өглөө ороог өн удаа тийм хатан болох хүнийг хайсан да одоо мишин бий нүд маш их тийм альжааж ядарсан байсан байна. Тэгээ сэтгэлэн зовоод бий нээцэж үсэн сэгсэж царай нь харлаж хөхөрсөн байсан тул одоо охин тэр сайдд бол одоо үлэмжийн их тийм нэгүүлсэнгүй сэтгэлийг төрүүлээд нүдэнд нь одоо нулимс цийлэгнээ тэнд одоо өгүүлжээ. За миний эцэг бол гаржил Бирман. Эх минь одоо Бирман нэг үү. Дүүм нь Бирман нагу хэмээхч байд юм аа. За миний нэрийг бол Дэмэд Домма гэдэг юм аа. За 16 настай Бирман язгууртай гадаа тогтсон таалалтан мөн билээ. Гэжээ. За ингээд охин одоо хэсэг зуурууд нүдэн чавчихгүй бүлтээт л одоо харж зогссон байна. За ингээд сайд санахтаа за үүний нэр язгуур төрх байдлыг шинжгэд одоо хааны айлдсан энэ эрдэн бол энэ охинд одоо бүрэн бүрдэжээ гэд одоо хааны бэр болох одоо дуртай юм болов уу юм болов уу гэд бодоод одоо асуужээ. За чи одоо шиви ин гоча хааны аг Саманд Бадра хэмээ хаан хөвгүн одоо их бандитагийн нэр алдрыг одоо дуулсан уу гэсэн чи охин дуулсан гэв. Тэгээд за чи тэрний хатан болохоор одоо очих уу гэхэд охин тэгье хаад одоо эцэгт минь айлтгаа. Эцэг зөвшөөрвөл одоо очиж болноо. Зөвшөөрөх болтгой гэж одоо сайн залбирсгүй. За зөвшөөрөхгүй бол харин би эцэг ихийнхээ одоо үгнээс зөрж чадахгүй гэж хэлсэн байна. Ингээд одоо сайд тэр эцгийн билэг чанарыг одоо асуусанд тэр маргааш одоо нар ургамагч төрүүлээд одоо хэсэг бэрмэнгууд усан цацлагын үйлээ нэг одоо үйлдэхэр заларнаа. За түүний сүүлээр таяг тулсан үсэн тоорцоглон боосон эцэнки бэрмэн бас хурч ирэх нь ирнэ. За эдгэрээс одоо төсгүй нэгэн байгаа. Түүнд л одоо айлтгахтан гэж одоо охин хэлээд ордон лууга явжээ. За ингээ хоёр сайд тэр гаржил бэрмэнний дэргэд бол очоод за чи одоо охин энэ Дэмэд Доммага одоо бидний хаан энэ шивэг очоогийн хөвгүн тэр Саманд Бадра заавал хатан болгон сойрхоо гэж одоо өтсөнд тэр бэрмэн хэлсэн байна. За чиний хэлдэг хаан хэмээх язгуур бол манлайн дээд язгуур мөн боловч язгуурын сайн нь бол одоо манай бэрмэн язгуур аа. За дээр нь бид бас одоо тэрсүүд харин та нар бол одоо бурхны шашинтай тул өгч одоо таарахгүй гэдээ одоо дотгош ороо явчихжээ. За тэгтэн хоёр сайд бол за энэ охиныг одоо бидэнд өгөхгүй юм бол бид нар үүдэн дээр чинь одоо амиа юу гүтгэнэ гэж одоо өвдөг сөхрөн суусан боловч одоо хэдэн өдрийн турш бол одоо өгөхийг зөвшөөрсөнгүй. За тэгээд амиа юу гүтгэхээр одоо шууд сэтгэл шулуудсан байсан тул бэрмэн одоо тэсгэлгүй охин өгөхөр ам гарч гинэ. За хоёр сайд ингээд баяр хөөртэйгээр одоо нутгатаа буцаад хаанд одоо болсон явдлыг дуулгаад тэгээд дуулгасан байна. Тэгээ хаан одоо маш их баясаж тэр Бэрмэн гаржилд одоо эд тавар баялагын чуулганыг одоо хэмжээгүй ихээр илгээж олон сайдыг одоо тоолж барашгүй олон тойрон үрэлгэстэй цуг одоо ухтуулхаар явуулжээ. Ингээд цогт их нараава одоо ингэж боджээ. За тийм охин олдохгүй байх гэж бодсон чинь одоо тийм эрс тес болжл тавихад одоо олдож л байдаг. Тэгэхээр энэ ертөнцид ер нь байхгүй зүйл гэж байдгүй юм шиг үдээ гэж одоо бодоод одоо их таагүй сэтгэл төрсөн ч гэсэн
тэр одоо эцэгт бол зүгээр баясаж байгаа одоо дүрийг үзүүлжээ. Тэгээ сайд одоо тойрон хүрээлэгчдийн хамтаар тэр гаржил бэрмнэд очоод одоо харшийнхны үүдэнд ирсэнд нь бэрмэн одоо маш баяр хөөртэйгээр охиноо одоо дуртай өгсөн байна. Тэгээ түүний тэр хөвгүү нагуу бэрмэн бол бас маш их баясан байна. Тэгээ охин өөрөө ч гэсэн одоо тэр Саманд Бадар хаанд хэмжээлшгүй их одоо сүсэг итгэл бишэр төрүүлэн одоо гэргийн болох та маш дуртай байжээ. За ингээд одоо Демид Домма бол тэр ордонд иржээ. Тэгээд дээд төрлөкт одоо Нимха Нимбу буюу Нарава бол одоо хатандаа их хүлгний номыг одоо шууд номлсон байна. Тэгээд Демид Мооч одоо тийм эвдэршгүй бүх сүсгийн сэтгэлээр одоо шавин болоод ингээд хүндтгэн одоо үйлчлэгийн жих байваа. За тэгж байтал одоо дээд төрлөкт намхан юм бол ахуй ертөнцийн эгэл гэргийтний ёсонд одоо маш их үйлсэл төрөөд одоо магад гарч тоон хувирг болохыг одоо хүсч тэгээд хатандаа хэлжээ. За бидний нийл цуугад одоо даруй 8 жилийн ардаа орхилоо. За эдгүү одоо орчлонгийн эгэл гэргийтний ёсонд одоо би үнэхээр үйлсэл төрлөө. Баг болчир цагаас одоо тойм болохыг хүссэн хүсэлмэн эцэг эхийн энэ амыг буцаа чадлаг одоо саацаар өдөө тойм хувирг болох одоо учиртай байна. За би одоо ингэ тойм болно. Чи ч гэсэн одоо номыг үлдэх үү. За үлдэхгүй гэвэл одоо хэн дуртайхан гэргий болоо гэсэнд одоо хатан нь хэлжээ. За ер нь одоо тэрсүүд бид бол нэхэл хатуутай. Тийм учраас чи намайг одоо орхиж чадахгүй. Гэхдээ одоо хизээ өөхөх магадлалгүй санах юм бол юунд ч одоо шим үгүй тул за их багш чиний үйлдэх номд чинь би саад хийхгүй. Харин аль чадхаараа бол тусыг болно. Тэгэхээр чи одоо намайг одоо маш их гэмтэй хүн байна гэдгийг одоо тэр бол хаста ойлгуулад тэгээд одоо тойм болоо гэж хэлсэн. Тэгээд намхан юм бо одоо эцэг их хоёртай хэлжээ. За энэ эмэгтэйчүүд гэдэг бол одоо Башир Зали ихтэй. Ялангуяа энэ Демид Домбо бол одоо хязгааргүй их олон гэм нүгэлтэй хүн юм байна. Тийм учраас би энэ хүнтэй одоо цаашид одоо нийлж сууж чадахгүй нэ гэжээ. За ингээд эцэг шивийн гоч одоо тэр нөгөө хурд гаржил бэрмнийг ирүүлээд одоо болсон явдлыг дуулгажээ. Тэгээд одоо намхайн юм бөөгч гэсэн ирүүлсэн байна. Тэгээд одоо эцэг нь хөвгүүндээ хандаж хэлжээ. За Демид Домотой одоо хамтран цаашиж суух хэрэгтэй гэсэнд одоо эцэг эхийгээ одоо байгаа дайрн одоо Нарава тэгж хэлсэн байна. За эмийн гэм бол хязгааргүй тул Башиг хуурамгийн хорт шаварт сэтгэлийн зааныг живүүлснээс маш ихт гарч одоо тойм болсгоо гэж айлтжээ. Тэгт нь одоо эцэг нь охиноос асуужээ. Тэгт нь одоо охин бол хэлсэн байна. Тийм ээ одоо үнэн. Миний гэм бол одоо хязгааргүй. Надад бол эрдэн бол харин нэг ч байхгүй. Би одоо тэрнийг үнэхээр хуурч байсан юм аа. Тийм учраас бит хоёр одоо нэг мөсөн хахцуул зохиноо гэж. За ингээд хэлэхэд нь бол одоо эцэг хоёр эцгийн бол санаа шулуудаад тэр хоёрыг одоо нэг мөсөн салгажээ. Ингээд Демид Дом хатан одоо номын нөхөр болж дээд төрлөкт намхан юм бол тэр гэргийтний ёсыг одоо тэвчээд энэ Баясгалангийн цэцэрлэг гэдэг орнолоо одоо залраад явжээ. За тэнд тэр Санжэ Жав хам хийгээд иш од ловон хоёроос гэцэл сахилыг үртээд Санжэ иш гэдэг одоо алдартай болжээ. За ингээд гэцлийн санваартай болсон ч гэсэн одоо гэлэнгийн санваар авахгүй бол санваарт бүрөө оршоогүй болно гэж одоо бодоод тэр ангид тоньлохын санаварыг гүйцээж гэлийн сахил хүртэхэд одоо ангаж хатан инэлсэн хүн одоо усыг хүсэхтэй адил тийм тунгалах сүсгээр одоо тэр Кашмирийн пунад одоо залгарсан байна. За тэн дээр одоо Чойжийн лама хамп, Чойжийн иши ловон, Чойжийн жанчуу нуун үзүүлэгч тэргүүтэн олон арван одоо чуулсан гэлэнгүүдийн дунд тэр гэлэнгийн санваарыг хүртэж
Чойжи Жансан гэдэг алдартай болжээ. За дараа нь одоо дээд орон Булахаар эдмөрлж очоод номлол бүтээлийн шашныг одоо мандуулан дэлгэрүүлсэн бөгөөд тойрон хүрээлж гэлэн хуурагч одоо химжээгүй ихээр одоо цуглжээ. За тэдгээр бүх хүмүүс одоо эрдэм төрөх ёс болоод төрөөгүй одоо эрдэм төрөөгүй хүн бол тэдний дундаас гараагүй. Заримд нь одоо анхаарал авлага хийгээд онол ургасан, заримд нь зүүн бүлэг ирээ тувилгаан олсон, зарим нь одоо ухааны таван оронд суралцсан, туйлд нь хүртэл одоо айлддаг болсон байна. Энэ одоо олон шавнар нь. За тэр цагт одоо бүхий л зүгт яруу алдар нь бол одоо түгсэн. За бурхны шашныг одоо үнэн хүү барьж мэддэг дээд төрлөختөн байна гэж одоо хамаг амс хүмүүс одоо шагшин гайхалтац гаргаад, за нэр алдрыг нь ч одоо шашныг баригч батад агч гэж одоо олонд алдарсан байна. За тэр цагт бол одоо цогт налаандрын хийдэд бурхны шашныг мандуулан дэлгэрүүлж одоо оршин сууж байлаа. За Судар Вина, Авидрама, Матрикс зэрэг одоо хувь тэнцүү Судрын аймгийг баригч 100 100 одоо байдаг тул 500 бандит одоо оршин сууна тэнд. За Огоот алдарсан 84 ялангуяа Хутагт дөрвөн их үуд сахиач байдаг. За зүүн үүдэнд нь одоо шэрвж үнэ бандитаа бол гүн тодорхой амар хэлбэр онох оюуны үүдийг сахиад, за өмнө үүдэнд нь бол одоо их бандитаа Нагбува тэр авир ёсны үүдийг сахиад, за баруун үүдэнд нөх бандитаа Ардна Аршин Тива одоо Дуу Шалгуур Иш Ухааны үүдийг сахидаг. За хойд үүдэнд нь бол одоо Дайсныг тийм ялсан Читара одоо Тэвчил онол ялгалгүй үүдийг одоо тус тус одоо сахиж суудаг байжээ. Энэ цогт налан дээр ийдийн дөрвөн үүдийг. За тэр орны хойд үүд одоо Лагшин Ажирч. За одоо хойд үүдийн сахидаг нь одоо таалал төгссөн байна л да. Ингээд орлох одоо өөр бандитаа бол олдохгүй байсанд тэр одоо 500 бандитаа хоорондоо зөвсөлдөөд, за өдгөө энэ шашныг баригч батад агчаас өөр одоо хинч энд одоо тохирохгүй юм аа гэж бүгдээрээ дуу нэгтэйгээр одоо нэгдээд одоо хүсэлт тавьжээ. Тэгээ эхлээд одоо нисэх зөвшөөрөхгүй байж гоод одоо хамаг бүгдээрээ 500 одоо энэ бандитаа мөргөл үйлдэж нэгэн зэрэг гуйж асар их хүндэтгэлийг одоо үзүүлсэн тул зулаад одоо тэд нэр манай одоо энэ налландрын хийдийн хойд үүдний одоо сахиа тэр шашныг баригч дээд төрлөختөн одоо төрөл арилжлаа, өөр ертөнцид ажирлаа. За түүнийг одоо орлож орлох хүнийг бол одоо зүх бүхэнд хайгаад одоо олдсонгүй. За энэ их мэрэгэн хүмүүн одоо таал одоо тохирох юм байна. Таныг л одоо ирнэ гэж бид горилон санаж байгаа тул одоо заавал зөвшөөрч хайрлаа гэж одоо бүх бандитаа 9 үе одоо мөргөлийг өргөж одоо өччээ. За тэгт нь одоо шашныг баригч батад агч одоо таалал баясхын сацуу зөвшөөрч одоо бандитаа нар залж бол тэр хойд одоо үүд сахигчаар ингэж өргөмжилсэн байна. За ингээд энэтхэгийн ёсны тэр бандитаа сумари заларх цагт одоо гадаад болон дотоод бурхны шашны хамаг бандитаа нар номоор тэмцэлдэх одоо учиртай байдаг тул тэр заншлийн дагуу одоо хагас сарын дараа мэтгэлцээнийг эхлүүлэхээр хамаг олонд одоо зар тараасанд гадаад хийгээд дотоод бурхны шашинтгууд одоо бүгдээрээ тэр үзэл бодолд одоо оршжээ. Ингээд улмаар тэр налландрын хийдийн төв дунд хааны ширээг засаад, за зүүн баруун жигүүрт нь гадаа дотоодны одоо бандитаа нарын ширээг засаад, тэр шашныг баригч батад агч болон бурхны шашны бандитаа нар одоо хагас сарын турш одоо ном хэлэлцсэн байна. За тэгэхэд бол одоо Нараба бол одоо хэндэж дийлцсэнгүй. За тэгээд дараа нь одоо гадаа шашны бандитаа нартай хагас сарын турш одоо дуу шалгуур иш ухаанаар хилэлцэж мэтгэлцээд тэр ири туйлгаанаар анч гэсэн одоо тэмцэлтгэд Нараба бол одоо бүгдийг нь ялсан байна. За тэгээд төв ширээнд одоо залрах тэр гадаа дотоод шашны одоо аль алинийх нь өвлөгийн эзэн болсон тэр их хаан Чогжийн гочоо гадаа дотоодын тэр бандитаа нарын аль алинд нь одоо хандаж ингэж өччээ.
За би гадаа дотоод хоёрын аль альны өвлөгийн эз юм уу? За надад ойр хол гэж одоо алагчаалах тийм хувийн одоо зүг байхгүй. За шашна гэрчинд тавьсан энэ гадна дотн хоёр ёсны одоо аль альны хан талд шашныг баригч их баттад агчийг одоо дийлж гарах хинч байхгүй байна. За ийм тул одоо зүг бүхнээс ялсан энэ цадигт бол ерөн усын одоо би сөсөг төрлөө гэж одоо зарилгасан байна. Тэгээ шашныг баригч одоо баттад агч баяр гадаад тэрсүүдийн тэр хамаг вэнддийг ялан дийлээд ингэж одоо шүлгэлж зарилгасан байна. За шашныг баригч баттад агч би дуу шалгуур эш ухааны гохоор буруу муу тэрслэгчийн торыг одоо умруулан татаж дуу шалгуур ухааны илдээр муу тэрсүүдийн модыг үндсээр нь чавчиж эш ухааны итгэмжт зулаар муу тэрсүүдийн мунхаг харанхуйг арилгаваа. Гурван санаварын хутагтын эрдэм тэргүүтнэр арилаагүй цалхан хэрийг угааж өвдөс нөхцөлийн хувилгаан хүр дээр илбийн буруу амжиргаан балгадыг дарж их бандитаа хааны мэлмийн өмнө наландрын хийдийг мандуулан бадруулж тэрсүүдийн модыг язороор нь хэрэгж бурхны шашны тонгорхой хутгаар тэрслэгч буруу тэрсүүдийн гизгийг тарьж бурхны шашны даауцыг өргөвөө. За яг тэр цагт одоо машид мэрэгэн тэрсүүдийн 100 багш одоо үлсэн хэрэгж бурхны шашинд одоо дагаар оржээ. За түүнээс 3 хоногийн дотор тэрсүүдийн одоо 600 багшийн үсийг хэрэгж бурхны шашинд одоо оруулсан байна. За тэр цагт одоо наландрын хийдийн тэр их туугийг хийсгэж хэнгэрэгдэлдэж номын дуу үлээгээд хотол олноороо одоо баярлан хөөцгөөснө гинэ. За ингээд их хаан одоо чогжийн гочооч одоо тэр шашныг байрагч батад агчид бол одоо хотол чуулсан төгс төгөлдөр сүсэг бишрэлийн сэтгэлээр одоо маш олон өргөд. За би чиний өвөлгийн эзэн болохыг одоо хүсч байна хэмээ өлмийг нь одоо оройдоо дээдлжээ. За тэр цагт одоо наландрын хийдий хамаг чуулсан олонч гисэн одоо нараваг бол одоо хамбаар өргөмжлөөд цогт одоо жигмит давг гэдэг алдрыг одоо хайрлсан байна. За ийн тэрсүүдийн шашныг одоо сөнөн Эрдэнэт бурхны шашныг мандуулан дэлгэрүүлж одоо ингэж зохиож байжээ энэ нарава гэдэг юм бол. За ингэдэг очир төлөгний одоо шашинд орж одоо дамжлага авжээ. За ингээд ариун богод одоо очир югзүр ихвэр дээд одоо шид бүтээлд найруулах хийгээд шимт утгын шашныг дэлгэрүүлэхийн тулд одоо ариун богод Деловагийн дэргэд одоо ятхлагын дохио үзүүлж ирсэн байна. За одоо энэ бол одоо очир югзүр их одоо хувилгаан дүрээр иржээ ингээд Деловагийн дэргэд. За цогт жигмэд даваг гэдэг хүн бол тэр наландрын сүмд нарны эсрэг харж суугаад дуу шалгуур эш ухааны судруудыг болгон одоо онон зохион суусанд сууж байж л дээ. Одоо тэгсэн чинь тэр судрынхан дээр нэг аимшигтэй нэгэн сүүдэр туссан бай. За ингээд эргээ харсан чинь одоо бүр юм аяггүй муухай царайтай. Бүр одоо тэр гоо бусын 37 дэм бэлэг тэмдэг бүхий тийм хөгшин эмхтэй одоо зогсож байсан байна. Тэгээ одоо тодруулаа харсан чинь ширгсэн ийм улаануудтай, шаралсан ийм сэгсгэр үсттэй, тэнүүн шовгор магнайтай, гүнзгий одоо олон үрчлээтэй, сунсан чихтэй, том одоо ур ургасан, шалхааж шархалсан хамартай. За шаргал ооч сахал буурал цагаан хөмсөгтэй, мурийж дарвайсан амтай. Онгол донгол шүдтэй хэлн одоо тултэрч унжсан уруултай шилэмдэн нуулимсан алмайран хайнгадсан үйлдэс асгаруулсан шүлсээ савируулсан салгалан чичирч одоо чочиж сандарсан хөхөрч харалсан өнгөтэй хүлхийж одоо суларсан арьстай эцэгэр бөхтөр бийтэй овгор товгор дагцтай чэжин биеийн хатингар одоо татганам байж таяг тулсан одоо нэг тийм нэгэн байж гинэ. За тэрээр өгүүлв. За чиний наад үзэж байгаа чи юу юм бэ гэж асуухад хариуд нь дуун шалгуур эш ухааны судрууд байна гэж одоо нараава хариулжээ. Тэгэхээр чи наадхаа мэддэм үү гэсэн. Мэднэ гэж. Тэгсэн чи үүнийг үгийг нь мэдх юм уу эсвэл утгыг нь мэдх юм уу гэсэнд
үгийг нь мэднэ гэхэд нөгөө мөн хочроотой эмэгтэй ч учиргүй баярч хөөрлө тонгочж үсчээд одоо таяга хоторгоо дөргөд бүжгэлж гарч гинэ. Тэгт нь одоо нараваас шаа. Ингийн бол одоо энэ юм улам их баясах бололтой юм байна гэж бодоод би тэгвэл утгыг нь ч бас мэднэ гэж хэлсэнд одоо тэр юм баярлах нь байтгаа бүр одоо бүр уйлаад биеэн сүгсч таягаараа газар саваад одоо асар ихтэй гэж харамсаж гашуудчээ. Тэгт нь одоо нараава би чамд одоо үгийг мэднэ гэж хэлэхэд чи одоо тийм их баярлсан байтлаа утгыг нь мэднэ гэж хэлэхэд одоо яагаад ингэж их гашуудж одоо баяссангүй вэ гэсэгэд одоо тэр эм өгүүлжээ. За чи мэрэгэн бандтай мөний хувьд одоо үгийг мэднэ хэмээн одоо хутлаа хэлээгүүт чинь би баярлсан юм аа. Харин одоо утгыг мэдхгүй атла мэднэ гэж одоо хутлаа хэлсэнд чинь би их дургүй хүрлээ гэж одоо хэлсэн. Тэгвэл одоо утгыг нь хэн мэддэм бэ гэж одоо асуусан чинь утгыг нь миний дүү мэднэ гэж одоо хэлсэн байна. Тэгээ чиний тэр дүү чи хаа байнава? Түүнтэй одоо намайг уулзуулаач гэхэд за чи бүтээлийг үлдэн одоо соёрхлыг тавь. А тэгвэл одоо уулзах аа гэж хэлээд нөгөө эмэгтэй чи солонго шиг одоо замхараад алга болжээ. За дараа нь тэгээд байна уу? Яса. Муу юм хэлсэн үү яасан? Сонсогдохгүй нь яаж вэ? За ингээд дараа нь одоо Дилов бишээ Нараава бол тэр гоо бусын 37 тэмдэгтээ тэр эмэгтэйг үзсэндээ одоо тулгуурлаад гадны ёсороо бол орчлонгийн 37 гэм эргүүг одоо сануулсан байна гэдгийг энэ бол одоо хамаг орчлонгийн зовлонгийн чанартай гэдгийг тэр эмэгтэй одоо энэ гоо бусын 37 дүрээр одоо үзүүлжээ гэдгийг бол ойлгосон байна. За дотоод ёсондон бол тэр ариун бус 37 эдийн чанартай бий бол мөнгө бус юм аа. Энэ бол эвдрэх чанартай юм байна гэдгийг үзүүлснийг бол ойлгосон байна. За нуучи ёсонд бол тэр 37 хийгээд 37 бодийн сэтгэлийн аньсан тулгуурлан хамт төрсөн бэлгүүнийг онохоор байна гэдгийг одоо үзүүлсэн байна гэдгийг бол одоо нараава ойлгожээ тэр эмэгтэй дүрээр. За ингээд хорво нараава одоо тэрийг ойлгоод юу гэж хэлсэн бэ гэвэл за хорво бол одоо бусдын гимиг атгаглагч юм байна. Хорво бол үзэхэд тэшишгүй гал юм байна. За хорво бол балар харахгүй шорон гяндын юм байна. Хорво гурав хорын гүнзгий шавраа. Хорво гурав муу заяаны ширүүн давлгаа. Хорво шүлсэнд боогдсон хорхой. Хорво торон зангилаа чөдрөө. Хорво шулмын гардах шүлэн хүзүү, хорво хүсшгүй нөхөний мухраа. Хорво бол зэрэглээ хөөх гөрөөс юм аа. Хорво үйлийн бөх торон зангилаа юм аа. Хорво бол будаганд наалдсан ялаа юм аа. Хорво бол энэ насны сайлийн үнэ юм аа. Хорво бол төрөх үхгийн зузаан хөшгөө. Хорво үхлийн ээжний анч нохон олзоо. Хорво бол хахкунд орсон гөрөөс хорво энэрлгүй харгис анчин. Хорво гитлэшгүй торны хорио. Хорво аврал үгүй хавцгай зам. Хорво барих баригдахын захгүй тал. Хорво 8 номын морины уралдаан. Хорво бол жадны үзүүр дээрх бүжиг. Хорво бол хурц сэлэмний ир. Хорво шим үгүй зэгис. Хорво бол танилтгүй усны саран. Хорво эндүүрэн үзэгдэх усны хөөс. Хорво усны давлгаа зам харах манан. Хорво бол хүрсэн болгоныг дарагч хортмогой. Хорво бол тонгоргоны ирэн дээрх амтат бал. Хорво бол навч дэлбэн дэлгэрсэн хортмод. Хорво бол нисвансын шууг хорт сум. Хорво бол гемт хор имих. Хорво мөнгө бус зулын салхи. Хорво их амгаланд эндүүрэлт зүуд. Хорво хөгшрөх үхгийн цавчин уулын ус. Хорво бол мэхт нисвансын шулмас. Бясалгаж багшийг одоо юунд хайхгүй байх вүлээ гэж одоо зарлаглаад. За бурхан шүтээ ном хувь нөхцөл бүгдийг одоо төвчиж цэрлээд. За өдөөгөө бол одоо утхыг заагч нэгэн багшийг л одоо хайхаар одё гэд одоо явхыг завджээ. Тэгт нь одоо наландрын хийдийн хуврагуд бол
За үүнээс өмнө залгасан хамбар нар дотроос одоо энэ жигмит давгаас бусад нь одоо гүн гүнзгий байсангүй. За хамбийн даяар бүх үйлийг одоо зохиогоод анхлан санамаар өгөгдөөнч одоо бусдаас нэн илүү үлэмж одоо онцлогийг үзүүлж энэ дуу шалгуур сударт тантара тэргүүтэн одоо хүссэн бүх номыг минь одоо бидэнд номлох цагтаа одоо хувилгаан их тийм номлох аргатай сэтгэл одоо үүсгэл хийгээд авшиг хүртээ 18 өргөх цагт Аддистийн бэлэг тэмдэг асар ихтэй. За самади бяцлагчдад өвдсийг нэмэрлэх цагт одоо анхааран авлага, онлыг ялгаж салгахтай үлэмж мэрэгэн. За юр бусын онцлогтой одоо ийм хам бол багш бол одоо өөр одоо аль зүгт гэж одоо ирсэн бид бол одоо олохгүй маа. Тэгэхээр одоо уснаасаа хагдсан загастай адил одоо би тийм болноо. Гэж одоо хотол олноор маш их зовоод зовсон байна. За тэгээд одоо зүү үүдийг сахигч их вандтай шэрв жунай бол одоо ингэжээ. За ханьшисгүй цогт жигмэд давгүй мэнэ. Шашны үндэс хумар ховргийн аймаг мөн тул аймагыг тэвчгэн ном бусаа. Тийм учраас оршин соёрхоо. Хүссэн хэргийг минь бүтээн соёрхоо гэж өчсөнд одоо жигмэд давг зөвшөрсөнгүй. За тэгэхээр н өмнө зүгийн одоо үүд сахигч нагву дүлшин гэж одоо бол за цогт төгс одоо жигмэд дагуун мэн сонсоо шашны язор ном төгс нөхөр мөн тул нөхрийг тэвчүүл одоо ном бусаа тэгэхээр оршин соёрхоо шашны үүргийг одоо таалан зохоо гэж одоо гуйсанд бас л зөвшөөрсөнгөө. За баруун үүдийг сахигч бандит хардна каршин тав Ардна кар шантива одоо за цог төгс жигмэд тагуу минь аяа шашны суур ном төгс цааз мөн тул цаазыг тэвчгэн одоо ном бусаа тиймээс одоо оршиж соёрхоо наландрын хийдийг одоо нэгүүлсэн болгоо гэж одоо гуйхт нь бас л одоо зөвшөөрсөнгүй. За тэгээ бас одоо наландрын хийдийн 500 бандитаа тэр өгөлгийн эзэн хаан нь тэгээ сайд одоо албатуудыг бүгд одоо хамтаар хоолой нийлүүлээд за дээд мэрэгэн төгс цогт жигмэд давгаа. Үл мэдэгч мунхаг бид чинь номын эмч мэрэгдээс одоо ангид билээ. Тиймээс ялж төгс нөгдсөн жигмэд дагамад минь одоо бидний хаан тусад одоо сууж хайрлаа гэж одоо соёрхол талбисанд жигмэд дагууд бол одоо ингэж альджээ. За төрсөн нь үхэж хурсан нь бутарнаа. Хураасан нь барагддаг үнэ бол номын чанараа. Үхэлгүй нирваны мөрийг одоо хаанаас олох юм бэ? Дуу шалгуур элдв шаштар хийгээд таван ухаанд мэрэгэн болоод 70 мэт сав аймгийн одоо номын үг үрийг нь мэдж байвч бэлэг төгс багш үгүй байл бол ангасны халууныг бол амирлуулж чадахгүй. За тантрын аймаг бол 70 мэт билээ. Шимт айдистэд аршааны урсгал, багшийн айдистэд шил бүтээлэр өөрийн үндэсийг одоо цэнгүүлж чадахгүй бол ирээд хувилгаан эрдэм зөв билэг одоо юугч элдв олноор нь сурсан байгаавч одоо тэрний тус бол байхгүй маа. Тиймээс би одоо ямартай ч болов хэ базарт тулгуурлан байж за дээд багшийг одоо ирж олон шүтэсгүй гэд за хаан гэгддэг хүн бол одоо нэгэх юм билээ. Би бол олноор өргөмжлөгдсөн хааны үндэс ухсаа мөн. Ялангуяа энэ гэлэн гэгдсэн нь одоо нэгэн удаа мөн бөгөөд миний нэрийг гэлэн чойжи зан жанцсан гэдгээ. За бүр тэр тусмаа бандитаа гэж одоо нэрлэгдсэн ч нэгэн удаа ал юм. За би бол одоо ухааны таван оронд мэргэжсэн бандитаа мөн тул сүжигт хүмүүс та бүхэн миний одоо замд гарахыг нийцаахад бол одоо бэрх юм аа. За энэ одоо өглөгийн эздүүд минь одоо зөвшөөрөн соёрхоо гэд одоо намжраа мөрөндөө тохож бадар аягаан цээжиндэн тэврээд